За уламжлал мал аж ахуй тулгунтсан тулгумдж буй уур амьсгалын өөрчлөлтөөс шалтгаалсан цэрэг нөлөөллийг бууруулах гэж байна. Бууруулах тухай хуулийн төслөлд оржж байна. За хуулийн төслийг бол дэмжнэ, дэмжих ёстой. Ер нь бол саяны энэ өвөл хаврын хүндрэлтэй нөхцөл байдал чинь бол монголчуудад нэг зүйлийг бодогдууллаа шүү дээ. Мал аж ахуй гэсэн энэ салбараа бид нар үндсэндээ бол хайцсан байхгүй. Таваараа явж байгаа. Би одоо заримдаа бол зэрлэг мал аж ахуйч гэж хэлчихэж байгаа. Тэгэхээр ерөөсөө мал аж ахуй гэдэг бол мал бол хувийн өмч гэдэг утгаар нь бол бид нар нэг хэсэг бол ингээ хай явчлаа шүү дээ. Гэтэл хувийн өмч биш ээ. Хувийн өмч одоо биш гэж одоо хувийн өмч. Гэхдээ эн чинь цаад утгаараа бол эрх ашигын хувьд бол Монгол улсын хүсний аюулгүй байдал, хүнсний хангамж гэдэг бүр томоороо бид нар харах ёстой зүйл байхгүй дээ. Тэгэхээр энд одоо уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой засан зохицсон ийм мал аж ахуй хагас фермер одоо хагас суурин малгайтай хэмээ ийм аж ахуй болох хэмжээнд дэмжлэг үзүүлэхээр тэгээд тэр дотроо бол хоршоог бас дэмжиж хоршоолсон хэлбэрээр одоо оруулъя гэдэг нь бол бас зүг зүйтэй байхаа гэж үзэж байгаа юм аа. Энэ танилцуулгад хэлдэг ногоон тийжэл тариалахад боломжтой болно гэж малчид тийм үү? Малчид ногоон тийжэл тарих боломжтой болно. Тэгээд энэ 5 гагтай холбоотой асуудал яригдж байна. Миний бие болон бусад нэг хэдэн гишүүдтэй бид нэр хамтраад хууль өргөн барьсан. Яг энэ газрын тухай энэ хуулинд одоо тав ихний өргөн барьсан энэ хуулинд чинь хуультай адилхан ийм хууль орж ирсэн. Энэ нь болохоор малчтад өвлжээ хаваржааныхаа хөлдөр гэж байгаа шүү. Ер нь өвлжээ хаваржаан дээр нэг га хүртэлх газар ногоон тийжэл тарих, жимс юмсгэн тарих гэдэг ингээд хүнсний ногоо тариалах гэдэг ингээд бүхэлд нь оруулаад ирж байгаа том утгаар. Тэгэхээр энтэй яаж одоо бас уялдах байдлаар харж байна. Яг тэгэхээр ер нь бол энэ хуулийн зааснаар бол газрын тухай хуулийн тэр тухайн газар нутгийн засаг дарга нь одоо ингээд заагаад өгч байгаа шүү дээ. Одоо манайх бол жишээ нь Сумандаа бол энэ хавцаал одоо газар тариалал эрхэлж болно. Энэ шиг та нар газар авъя гэ тэнд нэг га байсан бол одоо 5 га гэж чинь. А гэтэл бид нар хагас суурин малгайтай ийм аж ахуй руу орно гэж байгаа бол үнэхээр бидний тэр хагас суурин малгайтай аж ахуй хаана бий болох юм бэ? Үйлжээ хаварж ирээн түшгэлсэн хагас суурин малгайтай ийм л аж ахуй бид нар бий болох гэдэг шүү дээ. Малчин өрх гэдэг бол явандаа бол аж ахуй болж хөөрөх гэдэг. Аж ахуй болж хөөрөх гэдэг. Тэр аж ахуй хаан төвлөрөхөөр үйлжээ хаварж ирээн дээр төвлөрч таарна. Тэгэхээр үйлжээ хаварж ирээн дээр зүгээр одоо бидний өнөөдрийн нөхцөл байдал амьдрал дээр харагдж байгаагаар бол нөгөө бууц асгцсан, хогоо эцсэн, нэг туглын хашаа барьцсан, тэр хашаа байшингийнхаа хороо сарвчныхаа ард талд байж байгаа нөгөө шарилжинд идэгцсэн байгаа газраа бид нар янзлаа тогчлуулаад тэнд нэг га газар дээр ногоон тийжэл тарих бололцоо гэж хангаад өгч байгаа байхгүй. Энэ өөрөө цаашлаад ямар ач холбогдолтой гэж би тараад байна. Тэгэхээр суурин малгай бий болох одоо тэнд нь тогтмол суурьшилтаа цааш цааштай бол мэдээж бид нар одоо олон үйлжээ хаварж аваад ах газар чаалга нутаг дэвсгэрч одоо эцүү болж байна шүү дээ. Тэгэхээр яг тэндээ суурших юм боломж болцоог нь бол чинь энэ дээр олгоод байгаа маа. Тэгэхээр энтэй таа бүхэн яаж харж гээ. Ер нь бол уйлдуулаад үйлжээ хаварж атаа байх тэр нөгөө нэг хагас суурь малгатаа байх луу нэг орох боломж болцоо нь яаж харагдж байна гэж. За хоёрдугаар тоног төхөөрөмжийн дэмжлэг сая Идэрбат гүшүүн бас хэлчихлээ. Ер нь бол шинэ хөдөө гэдэг хөтөлбөр нэлээдгүй олон аймагуудаар 10 гаруй аймагуудаар бол хэрэгжиж явж байгаа. Энэ хөтөлбөрийн ганц боломж болцоо нь бол аж ахуй нэгж буюу одоо иргэд авч чадахгүй байгаа тоног төхөөрөмжийг бид нар эндээс одоо шинэ хөдөөгөрөө бол олгох түрээсийн байдлаар олгох. Ингээд урт хугацаанд нь боломж олцоог нь олгоод одоо аж ахуйд нь дэмжлэг үзүүлэх юм зорилгоор яваад байгаа хөтөлбөр шүү дээ. Тэгээ саяхан бол одоо Солонгост явж байгаад бас яг ийм аж ахуйтай бол орж танилцсан. Ерөөсөө тэр ангаар том ангаар дотор бол дүүрэн техник ерөөсөө тэр Солонгосынхаа өөрсдийн тариаланч одоо жимс ногоо тарьдаг хүмүүстэй түрээсээр өгчөж байгаа байхгүй. Манайхан яаж юм хэрэг хуруу хумсаа хугаж уулж байгаа нэг ганц трактор аваад тэгэл газараараа хамар юу хамраараа газар. За хариулъя. Ажлын хэсгийн нэгдүгээр микрофон. За ер нь энэ хуулийн төслийн гол үзэл баримтлалыг бол малчид амжиргаагаа дээшлүүлэх зорилгоор малынхаа таваарлаг чанарыг дэмжих тхийн тулд өвс тэжээлээ өөрсдөө тарьдаг байх малаас гарч байгаа түүхий идэд анхан шатанд нь өртөг шингээдэг болох боломжийг олгох гэдэг асуудлууд бол үндсэндээ гол зорилго болоод явж байгаа. За малчны хууль дээр жишээ таны сайн ярьсан нэг га газрыг өргөх тус бүрт өмчлөлд ногоон тийжэл тарих гэж яг амьдрал дээр малчтай уулзаад судалгаа хийгээд үзэхээр яг энэ өөрх тус бүр нэг га гэдэг дээр бол төдийлөн өндөр дэмжлэг өгөхгүй байдаг. Ягаа тэгэхээр нэг га болгон дээр ногоон тийжэл тарих тоног төхөөрөмжийн хүрэлцээ хангалт тэгэд одоо ногоон тийжэлээ тарьсны дараа хураах
савлах баглах гэд олон зүйл дээр бол тодорхой хүндрэлүүд гарах эрсдэлтэй гэж малчид бол үзээд байгаа. А малчид харин юу дэмжиж байна вэ гэхээр сумынхаа төвшөнд багийнхаа төвшөнд нийлээд 100 200 га талбай дээр сум орон нутгийнхаа хэрэгцээг хангаж чадхуйц өвс тэжээлээ бэлддэг болох энэ хүсэлтийг тавьж байна. Энэ жилийн зуднаар нэг зүйл маш тодорхой болчихж байгаа шүү дээ. Ялангуяа зүүн аймагт тарж ургуулсан өвсийг нөөцлөөд баруун аймгийн мал төхөөр тижээл уурга хангалттай хэмжээнд авч чадахгүй байна. Хөрс газар зүүн байршлын онцлогоос хамаарат яг хоол тижээл нь зөв тохирохгүй байна гэдэг асуудал хөндөгдчихэйн. Говийн мал таан хүмүүл идэж тарга тэвэргээ авдаг. Тэгвэл яг одоо зүүн аймагт ургасан тэр өвс тижээлээр тижээж бордно гэдэг ойлголт бол үндсэндээ байхгүй болчихсон. Тэгэхээр энэ хуулиар за энэ хоршоонд нэгдсэний урамшуул болгоод тэр 5 га эзэмшүүлэх хэлбрээр өгнө. Хоршоо цаашдаа сум орон нутгийнхаа хэмжээнд 200 300 гад тариалт эрхлэх боломжийг бий болгож өгч. Гэхдээ энэ нь өөрө дан ганц зөвхөн хоршоо байгуулагдсанаар биш. Магадгүй иргэдийн малчтын хэрэгцээний ногоон тижээлийг тарих зорилготой хөдөө аж ахуйн тоногдох өрөмжтэй хоршоо хүртэл байгуулагдах боломжийг энэ хуулиар гаргаад өгч байгаа. Жишээлбэл малын эмчнэр хүртэл бас нийлээд нэгдээд нэг хоршоо байгуулад аймаг сум бүс нутгийн хэмжээнд малыг хэрүүлжүүлэх бодлого хөтөлбөрийг ховын хвчлийн хүчин чадлаар аваад явах боломжтой л гэдэг агуулгаар нь энэ өнөөдрийн хуулийн төслийг оруулж ирж байгаа. Мэдээж одоо яг мачтад толгомдож байгаа хашаа орооны сайжруулах, малын өвчин эмгийг арилгах, өвс тэжээлийн бэлтгэлийг хангах гэдэг асуудал дээр төр бодлогын дэмжлэг үзүүлж явах ёстой. Гэхдээ энэ бодлогынхоо дэмжлэгийг бид үзүүлж байгаа нэрээр хотонд нь өөрсдийн бодлогыг шууд тулгадаг энэ байдлаас бол татгалзаж харин тэр бодлого хэрэгжүүлэх эдийн засгийн хөшүүрэг боломж зээл олголтын асуудал дээр хөшүүрэг нь болё гэдэг ийм зорилгоор өнөөдрийн хуулийн төсөл боловсруулагдаж орж ирж байгаа. За Батэрд нэг шин тодруулъя. Батэрд нэг шиний микрофоныг өгөөрэй. Амралсан дарга бид нэр тэр 250 га 200 гагаар малчтад өгч хоршоо болгуулад 20 гэр бүлд нэр ороод ингэж явсан ийм нөхцөл байдлаар бид нар хийгээд туршаад үзцээ. Одоо яг тэрийг хийж байгаа. Чинь Булган аймаг дээр бид нар шинөөдөгийн хүрээнд бол 20 одоо өрх нийлээд ингэж хийгээд явж байгаа. Өнөөдөр хүртэл байгаа. Тэр энд яаж яаж гэдэгээр мэдээж тэр одоо 100 га тэр чинь тэр болгон олдохгүй суманд. Тэрэнд олдж байгаа нь хин хөдөлгөöntөө, хин одоо залтай, хин одоо боломжтой тийшээ орчдөг. Цаана нь иргэд үлдчихэд байгаа юм байна. Иргэд үлдчихэд байгаа. Тэгэхээр тэр иргэдэд тус дэмж болохын тулд өөрсдийнхөө одоо хашааныхаа хөлдний гаг одоо өөрсдийнхөө болонд болцоогороо тэгээд хатдаг ч юм уу яадаг ч ийм болцоог нь хангачих гэж байгаа байхгүй. Маш олон иргэдэн цаана үлдчих гээд байгаа юм л да хамгийн гол нь. Хоёрдугаарт тоногдох хөрөмжийн дэмжлэг бол заашгүй байх хэрэгтэй болчиход байгаа. Сая Идрбат гişin үртэл хэллээ шүү дээ. Тэгээд миний тэр яриад байгаа нь бол Солонгост бол жишээ нь тоногдох хөрөмжөө дэмжлэг үзүүлдэг тосгон болгонд нь За хариулчихъя. Ажлын хэсгийн нэг. За мэдээж одоо энэ хууль эрх зүйнхээ орчны хүрээнд яг малчид одоо эзэмших байдлаар газар авах боломж хаагдмал байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр энийг мэдээж тэр малчны хуулиар зохицуулт хийх гээд зориуд төсөл дээр боловсруулагдаад явж байгаа гэж бид ойлгож байгаа юм. За одоо энэ өнөөдрийн хуулиар үндсэндээ нэгдсэн тохиолдолд 5 хүртэл га газрыг олох боломжийг одоо эзэмших хэлбрээр олох боломжийг нэхэр орж ирж байгаа. За магадгүй улсын хурал дээр хилцэгдэх явцад малчныхаа хөвөлтөд нийцүүлээд тодорхой нөөцлөлтүүдийг хийгээд явах боломж нь бол нээлттэй байгаа гэж ингэж бол харж байгаа. Ер нь өвс тэжээлийн хэрэгцээ жишээ нь Батэрд нэг шин байгаа шүү дээ. Нэг аймгийн нийт малчтын нөөцийг бэлтгэхэд хичнээн га газар услагатай ногоон тэжээл тарихад тэрийг хангах вэ гэдгийг бид эдийн засгийн өргөж талаас нь л харах ёстой. Айл болгон тусдаа тарьснаар ашигтай гэж хэлж болохгүй. Тэр бүс нутагт нь ногоон тэжээлийг нөгөө амт шимтэтэй уурхтай тэр ногоон тэжээлийг нь тариад элдв янзын тээврийн зартал нэмэн өвтгүүд шингэхгүйгээр олгоно гэдг нь өөрөө малчтад илүү ач тустай зүйл. Тэгэхгүй болохоор зүүн аймгаас ачиж очиж байгаа нэг бодол өвс баруун аймагт 20 сая төгрөг болоод очиж байгаа гэж нь нэгдүгээр тодтолж авч чадахгүй, хоёрдугаар уурга тэжээлээ хангалттай авч чадахгүй байгаа л асуудал байгаа хэвгүй. Тэгэхээр энийг зөвхөн газар орон нутг дээр нь тарих боломжийг олгож өгнө гэдэг нь
гол бодлого хэвчтэй. Түүнээс айл болгон тарьснараа хямдхан байна гэдэг ойлголт байхгүй. Айл болгон тарьснараа ач холбогдолтой гэдэг ойлголт бас учир дутагдaltaй байна гэж үзэж байгаа. Энийг ганц одоо төсөл уулзруулсан ажлын хэсэг хэлж байгаа юм биш. Энийг малчтын дунд хийсэн социологийн судалгааг үндэслэж бид бас дүгнэлт хийж ийм шийдвэр гаргаж төсөл уулзруулж орж ирсэн. А тоног төрөмжийн тухайд тий хэдийн янзын хэлбэр байна л да. А мэдээж яг төр засгийн зүгээс яг таны хэлж байгаа загвараар сум болгон тоног төхөөрөмжтэй болоод ажиллах боломж. За ажлын хэсгийн 3. А гишүүний асуултанд дэмжирүүлээ. 2021 оны 4 сарын 23-ны өдөр импортоор оруулж байгаа болон дотоод борлуулсан хөдөө аж ахуйн зорилттой шинэ трактор, комбайн, машин механизм, услахаа хүлэмжийн тоног төхөөрөмж, ойн болон шуун аж ахуйн техник торон төхөөрөмж бордоо урамл хамгааллын бодисыг 25 оны 1 сарын 1-ний хүртэл нэмэх зөвшөөрлийн албан дотроос ингээд 4 жилийн хугацаанд чөлөөлсөн хууль байгаа. 25 оны. Гамболт гүшүүн асуулт асууя.